Энэ охиныг Маргад гэдэг. Маргад хөлбөмбөг бүгд тоглох дуртай 2 дүүтэй 6 дугаар ангийн сурагч. Охин төрөлхийн зүрхний гажигтай төржээ. Монголд эмчилж хагалгаа их боломжгүй гэсэн учраас эцэг их ар гэрийнхэнд байж болох гарц гаргалгааг хайж эцэстээ олсон байна. Маргад 2 ойтойдоо 2 ч хүн тагалгааны ард гарчээ. Миний ач охин 2008 онд төрөөд төрхтөл төрөлхийн зүрхний гажигтай ийм гэж онош тавигдсан. Ингээд манайд бол Монгол улстай бол эмчлэх ямар ч арга байхгүй гадаадын орнуудад л хандаж одоо ер нь ямар ч байсан ингэж шинжилгээ мэнжилгээ хийлгээд үзүүлж харуулаад ингээд эмчилгээнд орохоос шиг ямар ч аргагүй гэсэн ийм онш бол тавигдсан юм аа. 2010 онд бүгд найрамд Солонгос улсад эмчлүүлэхээр явас. Тэнд очиж апперас хийлгээд 10-аад хүүхэд явснаас манай охин 2 сар гарэ болоод эмчилгээ нь амжилттай болоод эдгээд сайхан болоод ингээ ирсэн. Эмч алахын мөрөөддөг би. Яагаад эмч болъё гэж боддгий. Өөшгөө өвчтөн хүмүүсийг эмчлэхийг хүсэж байгаа. Тэгэхээр Маргад гэдэг охин маань бол анх хэдхэн сартаа байхдаа зүрхний төрөлхийн одоо хавсарсан маш хүнд гажиг онцлогдсон. Тэгээ тэр мэдээг мэдээж ээж аавданд дуулахад бол маш хүнд байсан. Тухайн үедээ зүрхний төрөлхийн хавсарсан одоо 3 хавтас тавлах нь битүү гэдэг ийм гажиг байсан. Тэгээд тэр хүүхэд бол одоо маш их хөөрөлттэй. Захын цусны хүчил төрөгчийн ханамж бол 95-100% байх ёстой юм бол одоо тэмрэхүү гажигтай хүүхдүүдэд бол 50-60%. Маш их хөөрөлттэй. Ийм одоо хэцүү байдалтай эмнэлэгт маш олон удаа эвтэж эмчилүүлдэг ийм байсан. Тэгээд Маргад маань бол 8 сар орчимтой одоо зүрхний эмчилгээний эмчилгээнд хамрагдсан. Тэгээд 2 үе шаттай хагалгаагаар бүрэн засагдаад тэг өнөөдөр бол одоо зүрхний эмчийн хяналтанд одоо 10 гаруй жил одоо бараг 12 настай хүрсэн. Тэгээд сургуульдаа яваад ингээд байж байгаа. Сайн байна. Маргадын эмч болох хүсэл мөрөөдөлтөд олон дүүгийн эгч болох амьдралыг ротарийчуд бэлгэлснэг Болормой амч ярьлаа. Болормой амч хүүхдийн зүрхний эмч мэрэгжилтэд туул ротари клубын гишүүн өнгөрсөн хугацаанд хүүхдийн зүрх төслөөр тед 400 гаруй хүүхдийг эмчилж эдгэв гэжээ. Ротари клубын хамт олонд би маш их баярсан талхарснаа илэрхийлье. Хамгийн гол нь миний хүүхдүүд, бидний хүүхдүүдэд шинэ амьдралыг хайрлаж байгаа энэ хүмүүст би маш их баярлж байна. Ингээд шинэ зүрх төслөөр би баярлж шүүхэд Маргадтай адил олон хүүхдэд шинэ амьдрал бэлгэлсэн байгууллага бол Ротари. Хүмүүлгийн сайн сайхны төлөө үйл ажиллагаа явуулдаг Ротари олон улсын байгууллагыг 1905 онд Америк нэгдсэн улсын Чикаго хотод Пол Харрисон байгуулж ижээ. Өнөөдөр Ротари 115 жилийн түүхтэй дэлхийн даяар 1.2 сая гишүүнтэй сайн санаа, инх амгаланг бий болгохын төлөө бизнесийн болон мэрэгжлийн шилдэгүүдийг игнээндэ нэгтгэжээ. Тэд ёс суртахууны өндөр хим хэмжээнд өөрсдийн хүмүүлгийн үйлчилгээг дэлхийн өнцөг булан бүрт хүргэдэг шашин болоод улс төрөөс ангид ашгийн бус, төрийн бус олон улсын байгууллага юм. Манай улсад 1995 онд Улаанбаатар Ротари нэртэй анхны клубыг байгуулж ирсэн түүхтэй. 25 жилийн хугацаанд Монголын Ротари байгууллага 18 Ротари клуб, 15 Ротракт клуб, 4 Интеракт клубээр хүрээгээ тэлж, игнээндээ 1000 гаруй гишүүнийг нэгтгэн үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгээд 93 оноос эхлээд бид уулзаж эхэлсэн. Тэгээд 94 онд бас өөр нэг клуб байгуулагдсан. Манайх бол Баянгол зочд буудалд байгуулагдсан. Гадаадын хүмүүстэй англи хэлээр ярьдаг, 7 хоногт нэг уулздаг ийм клуб байсан. Тэгээд тэр үед ер нь англид байсан, Америкт явсан хүмүүсийг очиж монголчуудыг дуудаж манай клубд оролцуулдаг байлаа. Монгол улсын ерөнхийлөгч яс инх баяр, Монгол улсын ерөнхий сайд байсан англи сурж байсан Сүү Батболд, за тэгээ сүлд нь манай сүлд ерөнхийлөгч бас Оюун Гэрэл, манай ер нь бол тэр хилтэй устай хүмүүс нилээ цуглардаг тийм газар болж эхэлсэн. Гадаадын хүмүүс байсан. За яг 95 онд би анхны Улаанбаатар ортын гишүүнээр элсэж исэн. Зах зээл одоо арчлын эхлээд нэх удаагүй байсан. Тэр клубд бол англиар ярьдаг клуб байсан. Маш олон сонирхолтой хүмүүс ирж яриа хийдэг байсан.
1995 онд анх Улаанбаатар Ротари клуб үүсгэн байгуулагдчихсан бол өдгөө 25 жилийн хугацаанд Монголын ротаричууд бид маш олоолаа болсон. Өнөөдөр Монголд 18 ротари клуб, 15 ротракт клуб, 4 интеракт клуб нийтдээ 1000 гаруй ротаричууд нэгдэн хүмүүнлэгийн төлөө үйлсийг өрнүүлж байна. Ротарийн гишүүн байна гэдэг бол өөрөөсөө давж бусдын төлөө сайн үйлс өрнүүлэх нэг боломж юм байгаа юм. Энэ хугацаанд би одоо 10 гаруй жил ротарийн гишүүн байж байна. Анх Улаанбаатар ротари клуб 2010 онд илсэн орж исэн. Энэ хугацаанд маш олон төсөл хөтөлбөрүүдэд гар бие оролцож явсан. Ротаричууд бидний хамгийн гол бахархал бол нийгмийн сайн сайхны төлөө дэмжлэг туслалцаа хэрэгтэй байгаа бүлгийнхэн чиглэсэн төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд гар бие оролцож явхад тэдний баярлсан сэтгэлийг хараад, инээмсэглсэн царайг хараад маш ихээр баярладаг. Энэ л бидний ротарийн гишүүний баяр бахархал гэж боддог. Дайн дэлхийдээр хүн төрлөختөн өнөөдрийг хүртэл хүмүүнлэгийн ажлыг хийж хэрэгжүүлж ирсэн. За үүний тод жишээ бол дэлхийдээр байгаа сая 200 мянган гишүүнчлэлтэй ротари байгууллага юм. За Монгол улсад 1995 онд ротари хөтөлбөр үүсгэн байгуулагдаад өнөөдөр 25 жилийн ой тохиож байна. Энэхүү ойгоороо сэтгэлээ зориулсан, цаг заваа зориулсан, санхүүгээ зориулсан нийт ротарчуудаараа бахархаж алдаршуулж байна. Ротарийг ямар нэгэн заваараа хийдгүй юм. Ротарийн ажлыг завчлаа гаргахаараа хийдгүй юм. Нэгэн л ротарийн гишүүн болгосон бол заавал заваа гаргаж явах хэрэгтэй, заавал тодорхой хэмжээний одоо өөрөөсөө тэр одоо татвар хураам чандвас ахвала тэрийг өгөөд ингээ заавал гэсэн одоо хийх ёстой гэсэн байдлаар л хандах хэрэгтэй. Тэрээс зөвхөн завчлаагаар хийх гэвэл ротарийн ажил нурчдаг юм. Ягаад гэвэл танд хинт цалин өгөхгүй, танд хин одоо тэг ингэхгүй, энэ чинь цэвэр сайн дурын үндсэн дээр хийгддэг учраас үнэхээр чинхэн хүсэл байгаад бие бинийгээ ойлгосон сэтгэлээр л хийгддэг болохоор энэнд бүр заавал өөрөө л цаг зав гаргахгүй л ажил норчихно, бүх ажил чинь зогсчихно. Өөрөөсөө давж бусдад туслая гэсэн уриатай роторичууд дэлхийд даярх 36 мянган гаруй ротари клубээр дамжуулан 6 чиглэлээр хүмүүлгийн үйл ажиллагаа явуулж байна. Энэ нь инх тайвныг бэхжүүлэх, их хүүхдийн эрүүл мэндийг хамгаалах, өвчлөлийг бууруулах, урьдчилан сэргийлэх, цэвэр усны хангамж, боловсролыг дэмжих, бүс нутгийн эдийн засгийг хөгжүүлэх гих үндсэн чиглэл байсан бол 2020 онд 7 дахь чиглэл буюу байгаль орчныг хамгаалах чиглэл нэмэгджээ. Эдгээр чиглэлийн хүрээнд Монголын ротари клубүүд ч өөрсдийн оруулсан хандив, санхүүжилт болон бусад орны клубүүдтэй хамтран ротарийн сангийн тэтгэлэгтэйгээр олон төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. 1995 оноос хойш Монголын ротарчууд өвчнөөс үржилсэн сэргийлэх 70, зөр боловсролыг дэмжих 68, их хүүхдийн эрүүл мэндийн төлөө 48, залуугийн дэмжих 17, цэвэр усны хангамж 15, бүс нутгийн эдийн засгийг дэмжих 15, байгаль орчныг хамгаалах 15, хүмүүнлэгийн чиглэлээргээд 250 гаруй 11 сая долларын өртөг бүхий төслүүдийг дэлхийн олон орны ротаричуудтай хамтран эх орондоо хэрэгжүүлжээ. Энэ хүнд туслана гэдэг чинь бол маш их одоо хүнд гэдэг юм уу, хүндтэй ажил урмаа. Нэгдүгээр, хоёрдугаар нь болохоор хүмүүст одоо ажиж агарал авсарч яана гэдэг чинь бол сэтгэл их маш хангалуун байдаг. Монголын ротарчуудын 25 жилийн түүхэн зайшгүй онцлох төсөл бол Уман хүзөний хор тавдрын эсрэг эрт илрүүлгийн амьдралын төлөө аян төсөл. Олон жил үргэлж хэлсэн уг төслийн хүрээнд 30 мянган гаруй эмэгтэйг үзлэг оншлохонд хамруулжээ. Альваа нэг үйл ажиллагаа бол яг ротарийн үндсэн өөрийнх нь үйл ажиллагаатай ажиллахын тухайн ротарийн гишүүн хүн буюу одоо хувь хүнтэй тодорхой хэмжээгээр холбоотой байдаг. Би өөрөө авдрын эмэгтэйчүүдэд юмч. За мэдээж тэр 25 жилийн өмнө ч хөө 20 жилийн өмнө мэдээж залуу нэлен зоригтой тим юмч байсан тодорхой. За яг тэр үед манай яг намайг өсгөж хүмүүж үзсэн миний одоо эмээ ээж маань яг хүмүүсийн хавтраар илрээд тэгээ хожуу байсан. Тэгээд байдал нэлээ хүндрээд тэгээд тасар сувилж яхад нэг л юм хэлсэн. Миний хөө одоо Москвагийн ангаах акцент төгссөн, хамгийн мундаг сургалт төгссөн, мундаг эмч болсон, эмээгээ ээжигээ эмчилж чадахгүй мө гэж хэлсэн. За тэгээ үнэхээр чатаагүй од төдөлгөө одоо эмээ мань бурхан болоод тэгээ төр үед бол юу гэж гол бодол орсон бэ гэвэл миний тэр том ундаг хаалгаа хийдэг том эмч болох яах вэ? Энэ хавдарчин ингэж хожуу илрээд байх юм бол би ямар ч том эмч байгаа хэрэггүй юм байна. Ямар ч том хаалгаа хийгээд өрдөн өгөхгүй юм байна.
Тэмцэр хамгийн гол нь эртүүд нь илрүүлэхэд их чухал юм байна гэдэг. Яг нэг өөрт амьдрал яг гол ойлголт өгсөн учраас одоо бусад хүмүүсийг ч гэсэн одоо тэр өхөл хагцлын тэр зовлон битээ амсаасаа гэсэн үгднээс энэ хавдрыг эртүүд нь илрүүлэх хөтөлбөрөө санаачлаад боловсруулаад тэгээд Ротарида танилцуулаад тэгээд яванда өөрөө Хүрээ Ротар клубын ерөнхийлөгч 2004-5 онд болохдоо яг анх одоо эхлүүлээд тэгээд тэрнээс хойш 10 жил 21 аймагаараа Амазон авдрыг эртүүд нь илрүүлэх, эмчлэх энэ хөтөлбөр ингээд явцсан ерөнхий юм шалтгаан түүхэн тийм юм. Дүнчлэн гипатит хүү Монгол төслөөр олон хүн аюулт өвчнөөс сэргийлж чадсан байна. Төслийн хүрээнд 2017-аас 2019 онд олон улсын Ротари сангийн дэмжлэгтэйгээр гипатит хүү Монгол төслийг Дорнод аймагт хэрэгжүүлжээ. Энэ төслийг хэрэгжүүлэхэд Орон нутгийн байгууллага болон Fire олон улсын байгууллагууд хамтарч асагдсан бүс нутгийн иргэдийг үн төлбөргүй вирус гипатит болон элэгний эмгэг илрүүлэх оншлогоог хийжээ. Улаанбаатарын нэг дүүрэгч гэдэг юм уу? Өсгөөр зөвхөн хот дотроо нийслэл хоттой л өштэй үйл ажиллагаа явуулъя гэж бодоагүй байхгүй. Тэрээр болцоо гарах юм бол үндсэндээ улсын хэмжээний одоо тэр үйл ажиллагааг явуулсан аль болохоор тэр болгон хүрч чадахгүй байгаа тэр бүс нутгт хүртэл боломжоор дэмжих тэр гараа сунгая гэсэн ийм л ажлыг хийж байгаа байхгүй. Төрийн нэг нь бол энэ гипатит хүү монголчууд гэдэг төсөл. Энэ Улаанбаатар Ротари клуб санаачлаа 120 мянган Америк доллартай тэнцвэрс ийм хөрөнгө гаргаулаад энэ маань бол бидний монголчуудын Ротари гишүүдийн хандуулсан хөрөнгө байгаа. Дээр нь бол олон улсын роторчууд гэсэн энэ чая дэмжлэг үзүүлээд хийж байгаа юм төсөл байхгүй. Ганц үзлэг хийгээд зогсохгүй бид нарт бас 5 төрлийн төрөвчлсэн тест бас нөгөө дархлаажуултын тогтц үзэх тестүүдийг авчиж бид нарт манай эмнэлэг үйлчилгээг нэвтрүүлж ирсэн. Энийг бид нар энэ төсөл хэрэгснээр дараагаар бас төслийн багийнхантай бас холбогдож энийг бид нар эмнэлгийнхээ үйл ажиллагаанд одоо хүртэл хэрэгжүүлж тусламж үйлчилгээндээ ашиглаж байгаа. Тэгээ энэ үхэл хагсал одоо үсэн зовлогоос маань зовлон гос маань ангижуулж байгаа энэ төслийнхэндээ баярлалаа гэлээ гэж хэлье. Одоо энэ төсөөс гадна манай Дорн тэмгийн засаг даргын тамгийн газар, эрүүл мэндийн газар бүгд ажиллаж байгаа. Би одоо өнөө Сагаа уу сумынхаа сайн дурын төгтмээр ажиллаж. Одоо сумынхаа ард түмний иргэний өсөлтөөс цэргийлэх үйлсэл зүтгэндээ. Бисний хавдар бол ер нь архаг хавцтай хавдар, цочим хавцтай хавдар гэд хоёр энгийн ийм хавдрууд байдаг. За 90-р оны дунд үеиг олтол бол ер нь цэсний хавдрын оншлогоо эмчилгээний хувьд бол маш бүдэг бадаг ийм одоо ирэн байлаа. Дэвшилтэд технологиудыг бол нэвтрүүлж чадсны нэг үр дүн нь бол 2014 оноос бид өхөн ясны чим үтсний үүдлээс шилжүүлж суулгах энэ төсөлтэй ажлыг эхлүүлээд цусны архаг явцтай хавдарт 20 хүнд, цусны цочим хэлбэрийн хавдартаа 1 хүнд үүдлээс шилжүүлж суулгах энэ эмчилгээг бол амжилттай хийгээд байгаамаа. Манай Тамир Ротари клуб маань нодлон бид хэд хүсэл тавьж ингэж хамтарч ажиллаад 2 хүний эмчилгээний зардлыг бол шийдэж өгсөн. Энэ жил дахиад 2 хүнд бол энэ төслийг өргөжлүүлээд шийдэж өгё гэд ингээд бид нар дээр ирж байгаад нь бид маш баяртай байна. Өвчлөлийг бууруулах, урьдчилан сэргийлэхэд эдгээр төслийг хэрэгжүүлж байгаа бол цэвэр усны хангамж, байгаль орчныг хамгаалах чиглэлд хэд хэдэн төсөл амжилттай явж байна. Бүс нутгийн өвчлөлийг дэмжих чиглэлд гайхамшигт шахмал түлш төслийг улсын хэмжээнд шахмал түлшийг хэрэглэхээс өмнө эхлүүлж өгчээ. Ногоо Монгол сургуулийн ариун цэврийн байгууламж зэрэг олон хүн үр шимийг нь хүртсэн төслүүдийг дурдахгүй өнгөрч болохгүй. Хог аяглын менежмент ба дахин боловсруулах тухай төслийг Улаанбаатар хангарт Ротари клуб санаачлан ерөнхий боловсруулалтын сургуулийн сурагчдад хогтой зөвзөөтэй харьцах дадлыг суулгах зорилгоор сургалт хичээл зохион байгуулж байна. Энэ боловсролын сургуулийн экологийн хичээлийн хөтөлбөрт тог хаягдлын менежментийн хичээл тусгасан байдаг ч хангалттай мэдлэг олгож дадал суулгаж чаддаг байна. Боловсролыг дэмжих олон сонирхолтой төслүүдээс онцлох нь Нарлаг Улаанбаатар клубын шинжлэх ухааны лаборатори болон Ном Тротари клубын орон нутгийн дунд сургуулийн дотор байрны номын сан төслүүд юм аа. Манай энэ шинжлэх ухааны лаборатори төсөл нь Японы ерөнхий боловсролын сургуулийн
хөтөлбөрийн дагуу 2 жил хэрэгжээд явж байгаа юм төслөө. А тэгээд манай дугуйланд явснаар хүүхдүүд ер нь илүү одоо юмны шинж чанарыг ойлгох тий яг зүй тогтлыг ажиглах түүнийгээ туршиж үзэх а тэгээд туршилт хийж байгаа хүүхд чинь туршилт хийж байгаа хүүхд чинь альваа зүйлийн одоо логик зүй тогтлыг ойлгодог тий тэгээд өөрийгөө илэрхийлэх чадвар одоо инженери хэлээр ярьдаг гэсэн юм аюу олон олон төрлийн давуу талуудтай байдаг. Ерөнхийдөө бол олон туршилт хийх тусам илүү сонирхолтой байдаг. Тэгээ бас илүү хөгжилтэй бас илүү их мэддэг. А мөн 3 жилийн өмнөөс бид нар ном буюу одоо бага насны хүүхдийн боловсралт чиглэсэн төслүүдийг хийж эхэлсэн. Ном уншицгаа гэдэг юм маму гэдэг нэртэй төслийг бид нар хийгээд тэгээд тэр төслөө бас ингээд сурталчлаад гадаад дотоодын маш олон ротари клубүүд хамтраад бид нар одоо унших одоо тэр сэтгэлийг төрүүлэх, дэмжих ийм төслийг хийхдээ янз бүрийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг ч гэсэн орхидуулаагүй хараагүй хүүхдүүд ч гэсэн унших боломжтой товгор үсгээр нь хевлээд өгчээсэн тэгээд сонсдог ном гэж бас өгчээсэн. Дээрэс нь одоо дохионы хэлээр орчуулагдсан видео номыг бас гаргаж ирсэн гэх мэтэр. Тэгээд тэрийг бас ингээ орон нутг болон Улаанбаатар хотын сургуулиудад бас ингээ хүртэлтэйгээр хүүхдүүдэд хандилж ирсэн. Тэгээд боловсролын чиглэлээр бид нараа ингээ хоёр дахь төсөл маань болохоор энэ шинжлэх ухааны лаборатори төсөл байгаа. Энэ бол бид нар маш их одоо хүн цаг гэж ярьдагчтэй хүн цаг зарцуулсан хүн цагаараа хэлэх юм бол манай клубийн хамгийн их ач холбогдол өгч ажилласан юм хайртай төслүүдийн мань нэг байгаа. Ном Ротари клубийн орон нутгийн дунд сургуулийн дотор байрны номын сан бий болох төсөл нь 2018 онд Төв аймгийн Аргалан цумын дунд сургуулийн дотор байранд номын сан байгуулж өгчээ. Ингэснээр дотор байранд амьдардаг сурагчдад чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх, гэртээ номын сандаа сууж байгаа мэт сэтгэгдэл төрүүлэх, гэрийн даалгавраа хийх, тоглох, ном унших зэрэг боломжийг олгосон байна. Цаашид Төв аймгийн Баянхангай, Архуст, Баян зэрэг сумдын дунд сургуулийн дотор байруудад дотор байрны номын сан төслийг хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Нийслэл Ротари клуб 2016 онд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн 116 дугаар сургуулийн хэвлэх цехийг шинжилж өгчээ. Гар машинаар сурагчдаа заах хичээлээ урд өдөр нь Брайль үсгээр шивдэг байсан багш нар Англи Монголоос Брайль руу хөрвөх програм хэвлэх төхөөрөмжөөр ажлын ачааллаа бууруулж чадсан байна. Брайль үсгийн хэвлэлийн цаас маш чухал, олдоц баг. Үнтэй ч гэсэн нийслэл Ротари клубийнхэн одоо хүртэл сурагчиг болон дэвтрийн цаасаар 116 дугаар сургуулийг хангаж байна. 2015 онд би энэ сургууль дээр ирж бол одоо энэ нүрдэг багштай уулзчихсан, тухайн захирлалтай нь уулзчихсан. Тэгээд ингээд эдний бүх юм одоо тоног төхөөрөмж ажиллаж байгаа бүх байдлаар танилцаад тэгээд ингээд төслөө бичээд өгөө, ямар шаардлага одоо яг юу хийвэл та нартай айгүй хэрэгтэй байна гэд. Тэгээд манай 116 дугаар сургуулийн захиргаанаас гаргасан төслийн Японыхаа клуб руу уламжлаад тэгээ ингээд нийслэл клубтэй хамтраад дамжуулаад энэ төслийг хэрэгжүүлээ гэдэг юм төрсөн. 3 принтер, за тэгээ түүндээ бас тохирсон Daxberry гэдэг програмтайгаар бас нэг ноутбук өгсөн байгаа. За тэгээд ингэсээр хэвлэлийн цех мань бол нэлээд бас эрчимтэй ажиллаж эхэлсэн байгаа. Тэгээд ажилчл одоо эхэлснээрээ болохоор манай одоо бүх багш нар маань одоо өөрийнхөө заахж байгаа хичээлийг өмнөх өдрөө бэлдээд, за их Word програм дээр бэлдээд, за тэгээд нөгөө нэг IT руугаа явуулаад эндээс шууд гаргадаг юм болсон байна. Тав настай Юсхвэ гэдэг хүүхдийг ээжтэйн цуг өрсөн. Тэгээд тэр хүүхд болохоор яг тийм өөр юм төрөлхийн сонсголын асуудалтай төрөө. Тэгээд тэрийг хожуу одоо эрт үед нь оншилж чадаагүй хожуу үедээ илрүүлээд тэгээд дараа нь мэс засал маш үнэтэй мэс засалд ороо. Тэгээд дахиад нөгөө нэг хил заслын одоо ингээд сургалтанд явж байгаагээд биднэрт ингээд түүхээ ярьсан л да. Тэгээд тэр түүхэнгээ бидний сэтгэл маш их хүрээд бид нар бүгдээр ерөнхийдөө энэ асуудал хинч анхаарал хандуулдаг юм байна. Хүмүүс мэддэг юм байна. Гэтэл зөндөө олон хүүхдэд ийм асуудалтай байгаа юм байна гэдэг ойлголттой ба. Тэгээд энэ талаар ингээд юм хийх хэрэгтэй юм байна. Улаанбаатар хотын 1, 2, 3 дугаар төрх 1-р эмнэлэг мөн одоо та бидний энэ дээр ч байгаа эхний алхсын эмнэлэг дээр одоо нийт 5 ширхэг төхөөрөмж байрлуулсан байгаа. За эдгээр төхөөрөмж маань одоо нийтдээ сар за жилдээ ойролцоогоор ба 30-40 мянган хүүхдүүдийн сонсголыг, нэрэг хүүхдийн сонсголыг хэмжиж байгаа.
За сүүлд авсан манай одоо тооноос бол ойролцоогоор нэг 200 орчим хүүхэд одоо төрөлхийн дүлгэрэлтэд төрчихөд байгаа. А үүнээс бараг 90 орчим хувь нь одоо хагалгаа хийгээд тэгээд одоо энгийн хүн болох одоо их божих тийм боломжтой болчиход байгаа. Скрининг буюу илрүүлэг шинжилгээ гэдэг маань одоо шинж тэмдэг илэрхээс өмнө одоо эмгэгийг эрт оншлох юм шинжилгээ хийлж байгаа. За тэгэхээр сонсголын скрининг маань өөрөөр хэлбэл хүүхдийн сонсгол бууралт нь ажиглагдхаас өмнө ч юм уу тий. За өөр илэрхээс өмнө буюу одоо төрсний дараа 24-с 72 цаг амьдралын эхний 24-с 72 цагийн хугацаанд бол сонсгол бууралт болон төрөлхийн дүлийг эрт илрүүлэх юм ач холбогдол өндөртэй шинжилгээ гэдэг. P7A клубийн цаашдын зорилго нэрэн сонсголын гажгийг эрт илрүүлэх төслийг бүх аймагт хэрэгжүүлж сонсголын бэрхшээлгүй монголчууд болох явдлаа. Орчин үеийн техник технологи бүхий төсөл бол хүрээ ротари клубийн ухаалаг гар утас арсны өвчний онцлогоо амжилтгэ төсөл юм. 2015 оноос өнөө хүртэл 4 үе шаттайгаар ротари сангийн санхүүжилтээр 255 сая долларын өртөгтэйгээр хэрэгжүүлжээ. Энэ төсөлд олон орны олон ротари клуб болон Монгол улсын анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн арьс судлалын тэнхим хамтран оролцсон байна. Монгол орны нийт 19 аймгийн 326 сумын иргэдийн 4G өндөр хурдтай интернетийн сүлжээ ухаалаг гар утсанд суулгасан Derma application болон веб програмын тусламжтайгаар сумын эрүүл мэндийн төвийн эмч, аймгийн нэгдсэн эмнэлгийн арьсны эмч болон анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн арьс судлалын тэнхимийн профессорын багийн 3 шатлалтай холболтыг үүсгэж өвчтнийг зайнаас оншилж эмчлэх боломжтой болжээ. Төслийн үр дүнд сум багийн иргэд орон нутгаар өвчнөө цаг алдалгүй оншлуулж эмчлүүлэн зардал болон цаг хэмнэх боломжтой болж 2020 оны 2-р сарын 16-ны байдлаар нийт 5200 хүн энэ эмчилгээг авчээ. Хөвсгөл аймгийн 78 настай эмэгтэй арьсны хорт тавдраа энхүү гар утасны онцлогоор онцлуулж эмчлүүлснээр одоо эрүүл сар болсон байна. Монголыг цөлжилтөөс хамгаалъя. Шарааны нүүдлийг зогсооход тус болъё гэсэн ийм зорилгоор Keep Mongolia Green гэдэг төслийг эхлүүлсэн санаачилж. Тэгэхээр энэ төслийн хамгийн гол утга нь юу байсан бэ гэхээр шарааны нүүдэл Монголоос яваад Солонгос, Японыг хүрдэг, Тайваныг хүрдэг. Өөрөөр хэлбэл энэ бол зөвхөн манай асуудал биш. Энэ бол дэлхийн асуудал, Азийн асуудал болчиход. Энэ бол цөлжилтөөс хамгаалал. Жишээ нь Сэлэнг аймагт гэхэд бол ногоо тарьсан. Нэг цөлжилтөөс хамгаалсан, хоёр орон нутгийн хүмүүст бас ажлын байр бий болгосон төслүүд ч гэдэг тийм. Монголын ротари байгууллага үүсч байгуулагдсны 25 жилийн түүхэн ой эдгээр өдрүүдэд тохиож байгаа. Монголын ротари клубууд өөрсдийн оруулсан хандив санхүүжилт болон бусад орны клубуудтай хамтран ротари сангийн тэтгэлэгтэйгээр олон төсөл хөтөлбөрийг эмнэлгийн тоног төхөөрөмж, ундны усны худаг, төргөн тусламжийн тэрэг, зүрхний мэс асал, урьдчилан сэргийлэх үйлчлэг онцлогоо хэлбрээр хэрэгцээтэй салбаруудад хэрэгжүүлсээр байна. 25 жилийн ойн хүрээнд хийж байгаа нэгэн томоохон ажил бол тусгай хэрэгцээт хүүхдүүдэд зориулсан тоглоомын талбай. Бүх хүүхдэд нээлттэй гэхдээ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд тоглох зориултын тоглоомуудыг энд суурилуулснаар хүүхдүүд тоглож явах явцдаа хүмүүс өөрөөр төрж болдог гэдгийг ойлгож нийгэмших нэгнээ шоолон ялгарлан гадуурхаас сэргийлэх юм а. Монгол ротари хөдөлгөөн үүсч байгуулагдсны 25 жилийн ой зориулан нийт Монголын ротаричууд нийлээд хүртээмжтэй тоглоомын талбай гэсэн энэхүү төслийг хэрэгжүүлж байгаа. Энэхүү тоглоомын талбай нь одоо тэргэнцэртэй хүүхдүүд, энгийн хүүхдүүд бүгдээрээ нэг дор тоглох боломжтой ийм тоглоомын талбай басж байгаа маа. За дээрэс нь энэ тоглоомын талбайд маань сая манай ЭЖ мөнх жарал маань хэллээ. Маш олон клубийн, маш олон гишүүдийн хандвар бүтсэн учраас энэ маань өөрөө үнэхээр сайхан тоглоомын талбай болно гэдэгт бол бид бүхэн итгэж байгаа. За энэ онд буюу 2020 онд ингээ Монгол улсад ротари хөдөлгөөн үүссэн юм түүхэн цаг үе тохиож байна. Тэгэхээр энэ завшааныг ашиглаад Монголын ротарийн хөдөлгөөнийг үүсгэн бий болгосон анхдагчудаа тэгээд одоо бүсийн захирагч нартаа, ротарактуудаа, интрактуудаа гээд үе үеийн ротарийн гишүүн бүрт энэ ойн баярын мэндийг урган дэвшүүлээ гэж бодож байна. Тэгээд 25 жилийн түүхэнд бидний ялангуяа
бүсийн захирагч байсан хүний хувьд миний нэг мөрөөдөл бийлсэн. Манай ротри мэдээллийн төв. Бид ротри мэдээллийн өөрийн гэсэн юм төвтэй болохыг маш их мөрөөдөг хүсч одоо төлөвлөж ирсэн. Тэгээ өнөөдөр энэ ротри мэдээллийн төв гэж байгуулагдаад Улаанбаатар хотод 3-р жилдээ ажиллаж байна. Эрийн цавшааныг ашиглаад бас ротриг сонирхож байгаа энэ нэр хүндтэй сайхан байгууллагын талаар сонирхож бас энэ тийм гишүүн болъё. Энтэй хамтарч ажиллая гэсэн хүн болгонд одоо бас манайхаар зочлоорой, манай ирээрэй гэж урьж байна. 25 гэдэг бол мэдээж бас бүхэл бүтэнийг одоо үе юм да. Хүнээр ярих юм бол те 25 нас гэдэг бол энэ хооронд бол маш их зүйлийг хийсэн манай хамт олон роторчууд. Ялангуяа би залуучуудаараа маш их бахархдаг. Манай ротрактын залуучууд бол үнэхээр одоо урам зориг өгсөн, үнэхээр одоо ирээдүйд асар их ихтгэл өгсөн ийм сайхан залуучууд байдаг. Интерактын хүүхдүүд маач бас байна. Эдрийг харахаар бол ротри бол Монголд бол маш их ирээдүйтэй, олон өргөжн, олон дивчин. Бид ротригийн залуу үе гэдгээрээ үргэлж бахархдаг. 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 Өнөөдөр сая 500 мянган ротригийн гишүүд дэлхийд даяар байж. Ротригийн нэг гайхамшиг юу гэхээр чи аль ч оронд очисон хэрвээ л энийг жижигхэн хөхтөнд тэмдэгтэй байгаа хүмүүс чи харах юм бол тэр миний ах, миний дүү, миний эгч бид нар шүү дээ нэг гэр бүлийн гишүүд байхгүй. Тэгэхээр тэд нар бол биднийг хараач гэсэн яг л тэгж хүлээж авна. Чи ямар зүс царайтай, чи ямар арьсны өнгө чинь юу байна тэр юус хамаа байхгүй. Үндсэндээ чи хэрвээ ротринг гишүү юм болов уу шүү дээ. Чи гайгүй хүн юм байна гэдэг. 25 жил боллоо. 50 жилийнхаа хойд одооноос эхлээд билж эхэлсэн дээ. Ирээдүйн 25 жил ротари юу хийх вэ? Ямар байх вэ? Тэр үед бид нар өөрийн бүс биш, бид өөрийн дүүрэгтэй бол гэж би ингэж найдаж байгаа. Тэрэнд итгэж байгаа. Монголын роторчууд та Монголд ротри хөдөлгөөн үүсгэн байгуулагдсны 25 жилийн баярын мэндийг дэвшүүлье. Ингээд нийт ротричууд болон ротрактууд, интерактууд, ротриг дэмжигчид, найз нөхөд та бүхэндээ Монголд ротри хөтөлгөөн үүсгэн байгуулагдсны 25 жилийн ойн мэдчилгээ төвшүүлье. Би ротригийн гишүүн гэдгээрээ үргэлж бахархдаг. Би ротригийн гишүүн гэдгээрээ бахархдаг. Би ротригийн гишүүн гэдгээрээ үргэлж бахархдаг. Би ротригийн гишүүн гэдгээрээ бахархдаг. I'm a proud Rotarian. Би ротригийн гишүүн гэдгээрээ үргэлж бахархдаг. Би ротригийн гишүүн гэдгээрээ бахархдаг. Би ротрийн гишүүн гэдгээрээ бахархдаг. Би ротрийн гишүүн гэдгээрээ үргэлж бахархдаг. I'm a proud Rotarian. Бусдад туслахыг бид хайр түгээхийн нэр гэж боддгоо. Тиймээс ч бид ротрийн гишүүд гэдгээрээ үргэлж бахархдаг. Бид ротрийн гишүүн гэдгээрээ үргэлж бахархдаг. Монголын ротрийн 25 жилийн ойн баярын мэнд хүргэе. Монгол ротракт хөтөлгөөн үүсгэн байгуулагдсны 20 жилийн ойн Монголд ротри хөтөлгөөн үүсгэн байгуулагдсны 25 жилийн ойн баярын мэндийг үргэлж байна. За сайн сайн. За баярын мэнд хүргэе. Баярын мэнд хүргэе. Тэгэхээр хайлтаачтай нэгсэн. Баярын мэнд хүргэе. Баярын мэнд хүргэе. Баярын мэнд хүргэе. Баярын мэнд. Баярын мэнд. Баярын мэнд. Баярын мэнд.